Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийнхөө Монгол хэлний хичээлийг эхэлцгээе. За багш нь хичээл эхлэхээс өмнө та нарт нэгэн бичлэг сонсгоё. За хөгжмийг сонсохдоо хүүхдүүд ээ ямар үйл явдал гарч байгааг сайн анхаараарай. Хөгжмийнхаа аялууг сонслоо. Харчаад ямар үйл явдлыг илэрхийлж байсныг хүүхдүүд анзаарсан байх. Багш нь сая та нарт Б шарвын наадам хөгжмийн хэсгээ сонслоо. Өмнөх хичээлээр бид нар Лавгс Рунгаан зөвхөн Ижитигээ үдсэн наадамгийн 1-р хэсгийг орсон байгаа. За 1-р хэсэг дээр наадам ороод сая бол хөгжмийн манай эцэстэй морин уралдааны тухай өгүүлж байгаа учраас багш нь морин уралдааныхаа гэрийн даалгаврт багш нь ямар насны морд уралддгийг ээж аваасаа мэдээд ирээрээ гэсэн даалгавар өгсөн байгаа. За хүүхдүүд бүгдээрээ ямар насны морд уралддгийг мэдэж авсан байх. За дэлгэц рүүгээ анзаараад. За азраг, их нас, соёолон, хязаалан, шүдлэн, даа гэсэн морд насны мордууд уралддгийг мэдэж авсан байх. За багш нь тэгвэл дахин нэг асуулт асууя. За эдгээр насны мордоос хамгийн бага насны морд нь ямар морь вэ? За бүгдээр хэлцгээе. Хэжээрэг дааг. Хамгийн бага насны морд маань дааг байсан байна. Даагны уралдаа уралдаа. За багш нь үгийн тайлбар хэлцүүлээ. За дааг гэдэг маань хоёр настай адуу. За хүүхдүүд бүгдээрээ мэдчихэж байгаа. За багш нь дахин нэг шүлэг дээр гарч байгаа үгийн тайлбарыг хэлье. За эсгэл дааг гэж гарсан байна. За эсгэл дааг гэдэг маань эхийгээ хөхөж байгаа хоёр настай даагыг нэрлэдэг байна. Хоёр настай адуу. Эхийгээ хөхөж байгаа хоёр настай адууг эсгэл дааг гэж нэрлэдэг байна. За тэгвэл өнөөдөр цөмөрөө Б5 сэрэнгой Ижитигээ үдсэн наадам шүлгийн 2-р хэсгийг уншина. За 2-р хэсгээ уншихтаа бүгдээрээ шүлгийн гол санааг тайлбарлаж зохиолчийн санааг илэрхийлэн уран уншиж сурах юм байна. За багш нь бас гэрийн даалгаврт уншаад тойл бичгээ ашиглан мэддэггүй үгнүүдээ олж бичээрэй гэсэн байгаа. За ингээд цөмөрөө шүлгээ уншицгаая. Долоогийн даваа нар хөвөлгөн шувтарч дааг ирлээ гэсэн шуугаан наадмын хөндийг дүүргэсэнсэн. Тоссон ирсэн хоёр тоос бичгтийн хөндийг томолдож тоос тоосны дундаас 6 дааг сугарсансан хошуу сүүл даран хоорондоо ойрхон барайны газар барай сахалтын хэрэгтэй хөтөлгөө гүйтээ өвгөн уяач хажууд байсныг хөөж тогтлохдоо би хараагүй байж зөв талын дөрөөн синж хан хийлгэн жингэнтэл үссэн хөтөлсөнгүү тэлүүлв 6-д явсан буурал дааг зууцаа даран янцгааснаа сүүлэн годоож хаанаас гарсан шидэн инвэ гэлтэй хар хурдараа ярлзан барайнд магнайлв. Хөлсийн тусахын зав өгөлгүй хөхөө хөхөх гэж ихрүүгээ шунгав. За шүлгээ уншихад багш нь тодруулсан үгнүүд байгааг анзаарсан байх. За тодруулсан үгүүдийг гэрхтээ та нар тойл бичгээ ашиглан тайлбарлсан байж магадгүй багш нь 5 үгийг тайлбарлацгаая. За сахалт. Сахалт гэдэг маань хол ойрын зайг баримжаалан нэгж ойр зэрэгэлдэ гэсэн утгатай үг байна. Бүгдээрээ бичиж аваагүй бол бичиж аваад байгаа хүмүүс те. Хөтөлгөө. Сул хөтөлж яваа морь хэлдэг. Унаагүй сул хөтөлж яваа морь хэлдэг байна.
За тэгвэл өвгөн уяач гүүгээ сул хөтлж ирсэн байна. Үүрсэх гэсэн үг. Адууны янцгах мэт хөхтөнөн дуурахыг хэлдэг байна. За гүү тэгвэл янцгаж дуурсан байна. Тилүүлэх. Өөр тишээ зүтгэх. За гүү яагаад өөр тишээ зүтгэсэн юм болоо? Тилүүлв. Шунгах. Шунгах гэдэг маань шумбах гэсэн утгатай байна. За бүгдээрээ анзаарч хэрвээ бичээгүй бол мэдхгүйгээ байх юм бол дэвтэр дээрээ бичээрэй хүүхдүүдээ. За ихэнх унссан учраас цөмөрөө. За асуултаа. Зургаад явсан бууралдаа яагаад барайнд төрүүлэн орсон тухай бодлоо бичих юм байна. Зургаад орсон явж байсан дааг яагаад төрүүлсэн бэ? Яагаад магнал? За бодлоо бичээрэй хүүхдүүдээ. Багш нь бас санаа авахаар бодлыг бичсэн байгаа. За миний бодлоор гэж яагаад бичсэн байгаа. Миний бодлоор зургаад явсан бууралдаа ихийнхэн янцгаах дууг сонсоод хөхөө хөхөхийн тулд хурдаа нэмсэн учраад барайнд төрүүлэн орсон байх. За хүүхдүүд бас таамаглаж бичсэн байгаа. Өөрийнхөө бодлыг янз бүрээр бичсэн байна. За тэгвэл одоо бид нэр 9 их 2 дугаар хэсгээс төлхүүр үгийг төвөрлөж бичээ. За төлхүүр үгээ дэвтэр дээр төлхүүр үг. Төлхүүр үгээ бичнэ. За 5-аас 6 төлхүүр үг бичиж болно. За багш нь энд 3 төлхүүр үг бичээ. За гол утга санааг илэрхийлж байгаа үгнүүд байдаг ч яас нэ. Машин даа гэсэн үг бичээ. 2 дугаар өвгөн уяаж байж болох юм. За бид нар сая 5 үгийг тайлбарлсан. Шүлгийнхэн гол утга санааг ойлгохын тулд 5 үгийг тайлбарлалаа. Дөлхүүр үгээ олж авлаа. За одоо багш нэг 3 үгийн дагуур зурсан байгаа. Өмнөх хичээлдэр бид нар шүлгийн 70 утга санааг илэрхийлсэн байдаг. 70 утга санааг илэрхийлсэн үгсийг сайн ойлгож авах юм бол уран уншихад хэрэгтэй гэдгийг үзсэн байгаа. Тэгвэл өнөөдөр дахиад цөмөрөө саяхан үгэн дээр нэмээд 3 үгийн тайлбарыг хий. За 3 үгийн тайлбар маань шуфтарч, томолдох, сүүл даран гэсэн 3 үгийг тайлбарлацгаая. За дэвтэр дээрээ бичээд аваа хүмүүс те. Шуфтарах. За шуфтарах гэдэг үг маань дуудлага бичлэгэн төстөв ижил болохоор 3 өөр янзын утга санааг илэрхийлж яадаг байна. За, шувтрах. Ажил үйл хэрэг явдал дуусах гэсэн нэг утга санааг илэрхийлэх нь. Ажил үйл хэрэг дуусах. За. Хоёр дахь нь болохоор юмыг урт тийш нэг гараараа шахаж татах гэсэн утгыг бас илэрхийлдэг байна. За өмнө шувтрах гэсэн шувтарж унах гэсэн утгатайгаар илэрхийлж бас болдог байна нэ. За тэгвэл зохиолч маань долоогийн даваа нар хөвөлгөн шувтарж гэж үгснэрээ юуг илэрхийлсэн бэ? За нар хөвөлгөн гэдэг маань орой болох үед. Тэгвэл орой болох үед долоогийн даваа дууссан байх нэ. За хоёр дахь үг буюу томолдох. За томолдох гэдэг маань хурдан давхихад боссон тоос эрчилдэн нийлхийг. Сая бид нар хөгжим сонсготой бичлэг хийхэд морины уралдаан дээр маш их тоос босч ирсэн. Тэр томолдох гэдэг маань тэгвэл давхихад боссон тоос эрчилдэн нийлхийг хэлдэг байна. За зохиолч бичигдийн хөндөд томолдох тоос гэсэн. Тоос тэнгэрт маш ихээр босхийг хэлсэн байна. За гурав дахь буюу хошуу сүүл даран. Хошуу сүүл даран гэдэг үг маань ар араас нь яг даган хөх маш ойрхон байхыг илэрхийлдэг байна.
Тэгэхээр дааг 6 дааг маань ар араасаа маш ойрхон дахиучсан зургийг ажиглахад харж байгаа. Араас нь яг даган хөх, маш ойрхон гэсэн утга санааг илэрхийлдэг юм байна. Дарах гэдэг үг маань бас дуудлага бичлэг нь ижил боловч утга өөрөөр утга санааг илэрхийлдэг юм байна. Нэгтгэн нь бол юмыг доош дарах гэсэн утга санааг илэрхийлж өгдөг бол нөөцлөх гэсэн утга санааг бас илэрхийлдэг байх нь. Хүнсний ногоо нөөцлөх. Эсгэх гэсэн бас утгыг илэрхийлдэг байх нь дарах гэдэг маань. Устгах, даргаж, устгах гэсэн утга санааг бас илэрхийлдэг байх нь. За бид нар зохиолж байгаа шүлгийнхаа 2 дугаар хэсгийг уншиж үгийнхаа утгыг тайлбарлаж түлхүүр үгсүүдээ олсон. Одоо тэгвэл 2 дугаар хэсэг маань ямар гол утга санааг илэрхийлж байгааг тайлбарлаж үчи. 2 дугаар хэсгийн маань унш. Үгнүүдээ тайлбарсан үгнүүдээ уншихад төрсэн сэтгэлдлээ түлхүүр үгсээ ашиглаж байгаа ямар утга санааг зохиолч маань илэрхийлсэн байна вэ? Багш нь бас санаа авахаар нэг уламжийг бичсэн байна. За, ихтэйгээ ирсэн эсгэл даг. Их рүүгээ тэмүүлэн сум шиг хурдлан төрүүлж байна. Их нь үр төрлө хайрлан бас тэмүүлж байна. Хоёр биелүүгээ тэмүүлж байгааг илэрхийлсэн. Ихийн хайрын тухай илэрхийлсэн байна. Даг маань ихийнхэн янцгааг дүг сонсоод их рүүгээ тэмүүлэн хар хурдаараа давхигсан. Гүүч мөн дааг руугаа тэмүүлсэн гэж зохиол дээр гарсан байна. За энэ дээр багш нь 2 үгийг тайлбарыг дахин хийхээр за бид нар өмнө эсгэл дааг гэж ихийгээ хөхөж байгаа 2 настай адууг нэрлэлтгийг мэдж авсан байна. Тэгвэл багш нь энэ дээр эсгэл дааг гэж бичигдсэнийг анзаарч байгаа байна. За эсгэл дааг гэж байх юм бол омоглон хүч чадал сайтай даагыг хэлж байгаа юм. Нэг нь эсгэл, нөгөөдг нь эсгэл гэсэн 2 өөр утгатай байна. Тэгвэл омглон ийм хүч чадал сайтай дааг маань их руугаа хөхөө хөхөхийн тулд тэмүүлж байгааг илэрхийлсэн байна. За, 2 дугаар хэсгийнхаа гол санааг бид нэр. За, үлдсэн Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадмын шүлгийнхаа 3 дугаар хэсгийг цөмөрөө уран унших дасгал хийцгээе. Ээ багштайгаа хамтарж уншаад дараа нь өөрсдөө уншаарай. За шүлгийг уншихдаа өмнөх хичээл дээр багш нь хэлсэн байна. Өөртөө сонсогдохоор чанга дуугаар бусдад сонсогдохоор унших хэрэгтэй. Үгээ уран тод хэлж утга санаагаа ойлгуулахар уншихыг хичээгээрэй хүүхдүүдээ. Ихийнхэн дуг сонссон эсгэл даг сум юм билээ. Ингдэг гэдгийг мэддэг хашир уяач ном юм билээ. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртоо бахарцсан наадам. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр инээд хоёртоо белуурсан наадам. За дасгал хийж байгаа учраас цөмөрөө дахиад нэг уншицгаая. Ихийнхэн дуг сонссон эсгэл даг сум юм билээ. Ингдэг гэдгийг нь мэддэг хашир уяач ном юм билээ. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртоо бахарцсан наадам. Ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр нээд хоёртоо белуурсан наадам. За бид нэр өмнөх хичээл буюу энэ өдрийнхөө хичээл дээр төрийн шагналт зохиолч Бэл Хавгсрынгийн Ижийтэйгээ үдсэн наадам зохиолыг уншиж үзлээ. За шүлгээ бид нар дуустал нь уншсан учраас шүлгийнхаа
гол санаа ямар утга санааг илэрхийлж байгааг цөмөрөөр харилцан ярилцъя. За багш нь энэ дээр ямар утга санааг илэрхийлж байгааг бичсэн байна. Дөрвөн боломжийг та нарт өгсөн байна. Энэ дөрвөн боломжоос ямар утга санаа гол утга санаа нь аль нь вэ гэдгийг сонгороо хүмүүд ээ. За зөвхөн гол санааг нь сонгож дэвтэр дээрээ бичнэ. За нэгдүгээрт нь ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадам чихэр цэцэг хоёр элбэг байсан. Ном гол санаа юм болов. А хоёр тон ижийтэйгээ үдсэн тэр жилийн наадамд даагны уралдаан үзэхэд хашир уяачийн дааг төрүүлсэн нь гол санаа юм болов. Дүүтэй сайн анхаарат өмнөх нэгдүгээр хэсэг хоёрдугаар хэсгийн гол санаанууд юу байсныг эргэн сэн санджаад шүлгийн манд гол санаа нь юу юм бэ? Тэр жилийн наадамд ижийтэйгээ ирсэн хүү баяр баясгалантай байсан бол даагны уралдаанд ихтэйгээ ирсэн дааг төрүүлсэн энэ гол санаа юм болов. За дөрөвт нь ихийнхэн дуу сонссон эсгэл даг сум юм билээ. Ингэдэг гэдгийг нь мэддэг хашир уяач ном юм билээ гэсэн байна. За хүүхдүүд бүгдээрээ нэгийг сонгосон байна. За сонгож бичснэгээ багштайгаа тааруулаарай. За, 3 дугаар хэсэг нь байна. За, тэр жилийн наадам ээжтэйгээ үдсэн хүү баяр баясгалантайгаа хичнээн халуун байсан ч гэсэн ээжийнхээ нүмерт сэрүүхэн баяр баясгалантай өхөр баяртай байсныг илэрхийлсэн бол ихтэйгээ ирсэн дааг их рүүгээ тэмүүлж байгаад төрүүлсэн магнаалсныг бас үзүүлсэн. Энд болвол энэ зохиолын манд хамгийн гол утга санаа ихэнх хайрыг илэрхийлсэн байна. Их юм хайр ямар агуу гэдгийг зохиолч маань та нарт үзүүлгийг ойлгуулахыг хүссэн байна. За хүүхдүүдээ бид нар бие дааж гүйцэтгэх даалгаврыг багш нь өгье. 3 дугаар хэсгээ бид нар уран унших тасгал хийсэн. За 3 дугаар хэсэг дээр 1 буюу 2 дугаар хэсэг дээр ажилласан даалгаврыг яг адилхнаар хийнэ. За багш нь 1-дүгээрт нь гол санааг илэрхийлж байгаа төлхөр үгсийг нь ялган бичнэ. Даалт санааг илэрхийлж байгаа үгсийг тайлбарлан бичих юм. Уран унших дасгал хийгээд ээжтэй, эмээтэй уншиж өгөрөө хүүхдүүдээ. Хичээлийнхаа дараа тогтмол гараа угааж байгаа үедтэй хүүхдүүдээ. Ингээд өнөөдрийнхөө хичээлд өтөвтэй оролцсон хүүхдүүдтэй баярлалаа.